Өнөөдөр дэлхийдээр 27 орон нэг дөрмөөр тоглож, нэг хэлээр ойлголцож байна. Хөгжлийн төвшин нэг ижил болоход нэг стандарттай байх чухал гэдгийг Европын холбооны улсууд харуулж байгаа юм аа. Тиймээс Монгол улсын зарим салбарт Европын холбооны стандарт нэвтэрч, улмаар хөгжлийн ижил төвшөнд хүрэх зорилгыг Монгол улс тавьсан байгаа юм байна. Европ ТВ-ийн 28 тусгаар улсын эдийн засаг улс төрийн тогтолцоо нэгтаршсан хүн аман найдвартай баталгаатай амьдралын их ус урвалсаар байгаа юм а. Тэдний эдийн засаг хамтын ажиллагаа хоорондоо уялдаа холбоотой байдгаас дэлхийд тэргүүлэгч орон энд багтдаг гэж ойлгож болох юм. Өөрөөр хэлбэл Европын холбоо хүчирхэг гэж нэрлэгдэх гол шалтгаан нь дэлхийн хүн амын 7.3% эзэлж байгаа ч дэлхийн дотоодын нийт бүтээгдэхүүний 20% бүрдүүлж байгаагаар онцлог юм. Европын холбоонд одоогоор 28 улс багтаж байна. Үүнд Герман, Франц, Итали, Бельги, Нидерланд, Люксембург, Их Британь, Дани, Ирланд, Грек, Испан зэрэг 28 улс багтаж байгаа юм а. Сүүлийн 20 жилийн хугацаанд Монгол улс ардчилсан тогтолцоо шилжснээс хойш гадаад дах хамтын ажиллагаа өргөжин тэлсэр байгаа юм. Тэр дундаа Европын холбооны гишүүн улсуудтай хамтарч ажилласаар иржээ. Дээрх 28 улстай Монгол улс бүгднтэй дипломат харилцаа тогтоосон байдаг юм байна. Харин Европын холбооны улсуудаас манай улсад зөвхөн Франц, Чех, Булгар, Их Британь гэсэн дөрвөн улс элчин сайдын яамдаа байгуулсан байна. Энэ нь хангалтгүй үзүүлэлт юм. Харин бусад улсууд манай улсад элчин сайдын яам байгуулах хүсэл тавьбал Монгол улс хүлээж авах бэлэн гэдгээ илэрхийлж байна юм а. Европын холбооны улсуудтай эдийн засгийн хамтын ажиллагаа хэрхэн идэвхжүүлж байгаа талаар би тодруллаа. Монгол улсын гадаад хөдлөлийн үндсэн гол чиглэлүүдийн нэг бол хоёр хөршөөсөө гадна гурав дахь хөршөөрөнд дайрцаа үйлчлэх гэж байгаа. Европын холбоо бол өөрөө бол юм а. гурав дахь хөршин бодлогод багтдаг. Тэгэхээр бидний хамгийн идэвхтэй харилцаатай Европын орнууд Герман байгаа. Түүнээс гадна бол одоо Скандинавын орнууд, Бельги, Люксембург орнууд, Англи, Франц, энэ дээр Итали, Испантай гэсэн бид нар бол нэлийг идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгэхээр энэ дээр бол бид аль улстай ямар чиглэлээр ямар салбартаа хулдан анхаарах үед тал дээр бодлох гарга мэдэж байгаа гэдэг хэлнэ. Харин одоо Монгол улс Европын холбоотой хэрхэн хамтарч ажиллаж ирснийг харцгаая. 1989 онд Европын Комисс Монгол улсын хооронд дипломат харилцаа тогтоосон байдаг байна. 1993 онд худалдаа хамтын ажиллагааны хэлцээр хүчин төгөлдөр болжээ. 1994 оноос тусламж авч эхэлсэн байна. 2001 оноос Монгол оронтой хамтран ажиллах тэргүүлэх чиглэлүүдийг тусгасан анхны стратегийн баримт бичгийг Европын Комисс баталсан байдаг байна. 2004 онд Аз, Латин Америкийн хөгжиж байгаа орнуудад тусалцаа үзүүлэх АЛА хөтөлбөрт Монгол улс хамрагдах болжээ. Мөн 2004 онд Улаанбаатар хотноо гишүүн 6 орны элчин сайдын яам үйл ажиллагаагаа явуулж байсан байна. Үүнд Герман, Их Британь, Польш, Унгар, Чех, Франц зэрэг улсууд юм а. 2005 онд Монголын экспортын бараг Европын бүх улс руу гайлын татваргүйгээр гарах боломжтой болсон байна. 2006 онд Европын Комисс Улаанбаатар хотноо хамтын ажиллагааны газраа анх нээжээ. 2007 онд Улаанбаатар хотноо гишүүн 6 орны элчин сайдын яам үйл ажиллагаагаа явуулж байсан байна. Үүнд Булгар, Герман, Их Британь, Польш, Чех. Харин 2008 онд АСЕМ-ийн дээд хэмжээний уулзалтад Монгол улс анх удаага оролцсон байдаг байна. 2007-аас 2010 оны олон жилийн баримжаат хөтөлбөрийн хүрээнд Монгол улсад анх удаа 14 сая еврогийн дэмжлэг туслалцаа үзүүлэхээр шийдвэрлсэн байдаг байна. Харин 2010 онд Монголд 15 сая еврогийн дэмжлэг туслалцаа үзүүлж иржээ. Тэгвэл 2013 онд Монгол улс Европын холбооны түншлэл хамтын ажиллагааны хэлцээрт гарын үсэг зурсан гэсэн иймэрхүү баримт бичгтэй байдаг юм. Европын холбоо 2007-аас 2013 онд Азад 5 тэрбум евро төсөлсөн байдаг байна. Харин Европын холбоо нь Монгол орны худалдааны гол түншлэгчдийн нэг төдийгүй саяханаас Монгол улсын худалдааны 3 дахь томоохон түнш болсон гэж тэмдэглэгдэх болжээ. Европын холбоо болон Монголын худалдааны нийт хэргэлт 184.3 сая еврот хүрч үүнээс Монголоос Европын холбоонд гаргасан экспортын хэмжээ 44.9 сая евро, Европын холбооноос Монгол руу чиглэсэн импортын хэмжээ 139.4 сая евро хүрсэн гэж тэмдэглэгдсэн байдаг байна.